Эрхэм анд нөхөд ахан дүүс хүндэт харилцагчдаа, ирж буй шинэ оны алтан босгон дээр та бүхэнтэйгээ учран золгож Голомт бандны нийт хамт олонны өмнөөс шинэ оны халуун мэндчилгээг дэвшүүлж байна. 2012 он Монгол улсын эдийн засаг нийгмийн хөгжилд үсрэнгүй жил байсны нэгэн адилаар манай банк үйл ажиллагааныхаа цар хүрээг тэлж нийт активынхаа хэмжээг 2.5 их 80-д хүргэн салбар сүлжээнийхээ тоог 18-аар нэмэгдүүлж ИТ машины тоог 50%-аар нэмэгдүүллээ. Бид Монгол улсын тэргүүлэгч банкны хувьд Монголын зах зээлд анх удаа ухаалаг гар утсанд суурилсан смарт банкны үйлчилгээг нэвтрүүлэн өөртөө үйлчлэх банкны цогт үйлчилгээг нэвтрүүллээ. Голомт банк 2012 онд нийгмийн хариуцлагын хүрээнд Монгол улсын уул уурхай болон бүтээн байгуулалтын бусад томоохон төслүүдийг санхүүжүүлэхийн зэрэгцээ Монголын Олимпийн хорооны алтан түншээр ажиллаж жил болгон уламжлал болгон олгодог 100 оюутны тэтгэлгийг энэ жил 10 дахь удаагаа 1000 дахь оюутандаа гардуулсандаа баяртай байна. Дэлхийн банк санхүүгийн шилдэг сэтгүүлүүд болох Global Finance Banker сэтгүүлүүдээс өнгөрсөн онд Голомт банкыг оны шилдэг банкаар тодруулсан нь манай хамт олонны нэр хүндийн хэрэг боллоо. Тун саяхан шинэ оны босгон дээр Монгол Улсын засгийн газар Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас Голомт банкыг оны шилдэг аж ахуйн нэгжээр тодруулсанд бид туйлын баяртай байна. Ирж буй 2013 онд та бүхний ажил үйлс сүүн цагаан байхын ерөөлийг дэвшүүлж шинэ оны мэндийг хүргэж байна.